Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ. Монгол улсын засгийн газар хүн ам орон сууцны 2020 оны улсын ээлжид тооллогын холбогдох хууль тогтоомжийн хүрээнд зохион байгуулсан нэгдсэн дөнг баталгааж болон 2021 оны 4-р сарын 14-ний өдөр улсын хурал ирүүлсэнийг эдийн засгийн байнгын ороо 2021 оны 5-р сарын 18-ний өдрийн хурал даалгавар хэлслээ. Хүн ам орон тооллогын зохион байгуулснаар Монгол улсын хүн ам зүйн нийгэм эдийн засгийн хөгжлийн төвчнийг бодитоо өвнөлж дүгнэх цаашдын чиг хандлагыг тодорхойлох нэн шаардлагатай мэдээлэлтэй болж мэдээллийн наривчсан их үсрийг шинжиллээ. Түүнчлэн энэ удаагийн ээлжид тооллогын мэдээлэл нь үндэсний хөгжлийн болон нэгдсэн бодлого төлөлдөнд үнэтэй хувь нэмэр оруулсан гэж Монгол улсын засгийн газар үзсэн байна. Хүн ам орон сууцны 2020 оны тооллогын дүнгээр Монгол улсын хүн ам 3,296,866 өрхийн тоо 897,427 болж 2010 оны улсын ээлжид тооллогоос хойш Монгол улсын хүн ам жил дунджаар 2.2% өссөн байна. Баашин орон сууцны тооллогоор хүн байн амьдарч байгаа 770,900 сууцанд 897,400 өрх амьдарч байна гэсэн дүгнэлт гарчээ. Тооллогоор гасан гол үр дүнгээс дурдвал Монгол улсын хүн амын насны бүтцийн хувьд ерөнхийдөө залуу хэвээр байгаа 0-14 насны хүүхэд 31.5%, 14-64 насны хүн ам 64.4%, 65-5 түүнээс дээш насны хүн ам 4.1% болж байна. Хүн амын төрснөөс хойших аймаг нийслэл хоорондын шилжих хөдөлгөөнд оролцогчд нийт суурин хүн амын 23.4%-ийг бүс хоорондын шилжих хөдөлгөөнд оролцогчд 20.9%-ийг эзэж байгаа нь өмнөх тооллогын дүнгээс буурчээ. Монгол улсын 6 ба түүнээс дээш насны нийт суурин хүн амын 87.8% нь гар утас хэрэглэж байгаа бол 64.7% нь интернет хэрэглэж байна. Улсын хэмжээнд 15 түүнээс дээш насны нийт хүн амын 59.7% нь ажиллах хүчинд, 70.3% нь ажиллах хүчнээс гадуурх хүн амд багтаж байна. Ажилгүйдлийн түвшин 2020 оны 9.9% болж өмнөх тооллогын үеийнхээс 5.4% буурч байгаа мэт тодорхой дүнг танилцуулжээ. Байнгын орооны хуралдаанаа тооллогын дүнг хэлцэх үед улсын хурлын гишүүн Ж.Бат-Эрдэнэ хүн ам орон сууцны 2020 оны улсын тооллогын дүнг дүгнэлтэд цаашид ажил хэрэг болгох байдлаар дүрм журм төрийн бодлогод зайлшгүй тусгаж ажиллахыг анхаарах гэсэн саналыг хэлсэн бөгөөд хуралдаанд оролцсон гишүүд тооллогын дүнгийн талаар асуулт хариулт авсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүн ам орон сууцны 2020 оны улсын тооллогын дүнг хэлцэх талаарх эдийн засгийн байнгын орны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэр зүхийг та бүхнээс үсэ анхаарал тавьсанд баярлалаа.